It began as a... Spider-Man үзчихэд гараад явж байна. Oh my god. Chef's kiss. I'm still so hyped. Yes. Amazing. Hey guys, өнөөдөр хоёр дахь өглөө. Тэгээд би нохоо гаргаж орч ирээд байж байна. Тэгээд би хэдэн өдрийн өмнө нэг манзаарсан байхгүй юу? Тэгээд юу вэ гэхлээр би йог бясалгал хийж ахад амьсгалаа нийл буруу хаад байгаа юм шиг надад санагтаад. Тэгээ яагаад тэгж бодсон бэ гэхлээр би амьсгалахтаа ингээд гизэн дээрээ гараа тавиад утсахгүй гэсэн чинь хүн чинь уулна ингээд амьсгаа авахар гизэн томроод амьсгаагаа гарахар гизэн агших хэвээр шүү дээ. Гэсэн чинь миний хаа эсрэгээрээ амьсгал авангуут агшаад тэгээд амьсгалаа гарангуут ингээд миний гизэн томроод гисэн. Тэгээд яа чинийгээ застив мэлээ гэж бодож байгаа би Wim Hof-ийн амьсгалын дасгалыг хийж үзье гэж бодоод байж байна. Би өмнө нэг удаа хийжсэн аахгүй. Тэгээд надад айгүй гоё санагдчихсэн. Тэгээд тэрийг хийсний дараа ямар өөрчлөлт гарах нь вэ? Бүгд тэр хамт харъя гэж бодож байна. Out. In 4 3 2 1 Take a deep breath in. Савагийн төрсөн өдөр тэгээд би laugh god good first ороод ирсэн гэж байна. Oh my god, би Шангрилагаас төрсөн өдрийн лаа олохгүй байл яах вэ? Алдтгүй дээ. Одоонос эхлээд бүх Roomies маань гоё Roomies-тэй хамтдаа бичгэд явах байх. Sorry guys, ордорч агарчлаа шүү. Явж явж агаад 50-аас ийм гэрэл хиймээ лаа олсон. Тэгээд би зүгээр торт авч яхаар гээд төлөшөөрөөс ийм пейстри авчлаа. Тэгээд уусай саага өглөө яг ажлынхны тоолдсон байх шиг байсан. Тэгээд нэг яг төсөө төрөөр нэг өдөр бөөндөл баахан тоолд өгчөөд жоохон хэрэггүй байт юм санагдаад ингээд төсөө төрөөс нь эзэн тоолтносоо захтсан. Тэгээд нөгөөдхөө идэхцүү байх цүү гэсэн хинт чирэггүй байжснаас нэг жижигхэн юу аваад зөвөр пейстри аваад юм лаа зогоод өгчий гэж бодоод юм авчлаа. Тэгээд саага зогоод тий. Okay. I love you гэдэг юм юм биш үү? Okay. You. I love you. Oh no. Тэс онцгойсэн бай. Тэгэ ингээд тэгэхээр төлөвлөгөөнд сахаг орж ирэхээр нь жоохон сюрприз маягийн юм бариад тэгээд би гялс төлхөрний дуу сонсохоор
энийг хөрч ирж гүүж асаагаад камера нээгээд рекорд хийгээд тэгээ ороод ирэхэд ингээд бэжи гэсэн төлөвлөгөөтэй байна. Тэгээд яах нь бүгдээрээ харцгаа. Гэлээ амтарч чачаач. Happy birthday to you. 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 Happy дөнгөж сая Wim Hof-ийнхаа амьсгалын дасгалыг хийж дуусчаад байж гин. Тэгээд надад бүр үнэхээр гоё санагдлаа. Тэгээд яг амьсгалын дасгал нь болохоор айгүй сонирхолтой явд юм байна. Тэгээд би яг сая амьсгалын дасгалаа хийж байхдаа ерөөсөө өмнө нь бодож байгаагүй, мэдэрч байгаагүй юмнуудаа бодож мэдэрлээ. Тэгээд хүн бис яг хэлсэн шүү дээ нөгөө нэг би ингээд тэжээрээ ингээд гисээрээ буруу амсгалаад идэв юм санагтаад ингээд тэгсэн чинь яг л миний зөв байсан юм байна. Хүн амсгалахдаа эхлээд ходоод ороо, тэгээд цээжэрээ, тэгээд дараа нь толгоогоороо амсгал авд юм байна. Тэгээд тэгснийхаа дараа амсгалаа гаргадаг. Тэгээд хүн бүтэн амсгаа авахгүй болохоор ингээд хүчил төрөгч дутагдаад тэгээд хүний ингээд нөгөө нэг би физиологи бүртлөө өөрчлөлт гардаг юм байна л та. Тэгээд амархан ууралдаг болตก, амархан стресстэг болตก гэдгийг чинь. Тэгээд бид нар ер нь одоогийн үед ингээд хүмүүсийг хараад үзэхээр ялангуяа юм нөгөө нэг юм хотод олон юм өндөр байлгатай тийм тавчуу орчинд амьдарч байгаа хүмүүсийн амьсгал нь цаанаасаа ингээд айгүй юм тавчуу
богинохон амьсгалтай болсон байт юм байна. Би тэгээс сайг бодсон чинь бид нар яг ингээд хизээч ингээд гэт ингэж бүтэн амьсгаа авч юрээсөө явтгүй ингээд юрээсөө амьсгалаад боддог ч хүү ингээд зүгээр ингээд гэл яг ингээд амьсгалаа явчдаг. Тэгээд ингээд бүтэн амьсгаагаа авч бэж бидний цусны эргэлт сайжирдаг, бидний сэтгэл санаа хэвэн байдаг. Тэгээ сая Wim Hof-ийн амьсгалын дасгал нь болохоор зэрэг ер нь 30-40 удаа яг ингээд нөгөө ходоод ороо цээжэрээ толгоогоороо амьсгалаа бүрэн аваад тэгээд ямар ч дунд нь зайхгүйгээр ингээд амьсгалаа аваад гаргаад идэх юм байна. Тэгэхээр хараа ингээд толгоо жоохон мандраад ингээд ихэндээ толгоо эргэдэм байлээ. Тэгээ ингээд хамар ингээд амар хүүтэй өргөд ингээд нэг юм хүүтэй агаар сороод байгаа юм шиг мэдрэмж төрөөд ингээд хамар ингээд даарад тэгээ ингээд хамаг бие чимчгнээд эхэлдэм байлээ. Тэгээд ингээд бүр яг ингээд бараг л ухаа алдах гэж юм шиг ингээд толгоо эргээд ирэхээрээ амьсгалаа гаргаад амьсгалаа ингээд төгчдээм байна. Тэгээд эхлээд болохоор нэг 30 секунд төгчээд тэгээд 30 секунд төгцснийхаа дараа яг ингээд амьсгал авах гэж ирэхээрээ амьсгал аваад тэгээд амьсгал авахныхаа дараа гарахгүйгээр шууд 15 секунд төгчдээм байна л та. Тэгээд төгцсөн чинь ингээд нэг юм мөс залхицсан юм шиг ингээд цээжин дээр юм хүүхүтэн юм агаар ингээд амар хүүхтэн мэдрэмж төрөөд тэгээд ингээд амьсгалаа гаргасан чинь ингээд хамар онгоогоод нэг л юм гоё би тавираад нэг тийм гоё мэдрэмж төрөөд тэгээ яг энийг 3 удаа явдсан байна. Энэ тасгалыг хийгээ хамгийн сүүлийнх нь 3 дахь үе дээр нь яг минут 30 секунд амьсгалаа төгжиж чадсан. Тэгээд хамгийн сонирхолтой юм надаа юу санагдсан бэ гэхлээр би ингээд цусныхаа эргэлтийг ингээд цус гүйж байгаагаа биеэрээ мэдэрч үзлээ яг анх удаа. Хүн хизээч ингээд заахаа та нарт хийжсэн байж магадгүй л дээ би бол хизээч ингээд өөрийнхөө цус гүйж байгааг ингээд бүр яг суцаар гүйж байгаа тэр ингээд тэ яг юм full circulation-ыг би хизээч мэдэрч үзэж байгаагүй. Тэгээд саний амьсгалын дасгалыг хийж байхад бол бүр яг цусныхаа эргэлтийг хөтөл мэдэрч үзлээ. Тэгээд хэрвээ та нар бясалгал өмнө нь хийж үзчихсэн бол бясалгал хийхээр ингээд яг гүн ингээд амьсгалтаа төвлөрөөд ирэхээр нэг тийм ертөнцөөс тасраад яг өөрийнхөө дотор орсон юм шиг мэдрэмж төрдөг. Тэгээд сая яг амьсгалын дасгалын үеэр бол яг юм өөрийнхөө дотор орсон юм шиг юм өөр ертөнцөд очсон юм шиг тийм гоё мэдрэмж төрлөө. Тэгээд ганц ийм дасгалын дараа надад амар үнхээр өөрчлөлт мэдрэгдчихээн. Тэгээд би бол энийг өдөр болгон хий гэж бодчихээн. Тэгээд та нар ч гэсэн хийгээд үзээрэй. Тэгээд ялангуяа манайх шиг юм те нилийн утаатай агарын бохирдол нилийн ихтэй юм улсад бол ялангуяа өдөртөө заавал нэг удаа ийм амьсгалын дасгал хийх юм бол над үнэхээр тэгж үү санагтлаа. Тэгээд хамгийн гол юм нь би яг зөв амьсгал чинь одоо яг амьсгаа авахаар миний ходоод томроод цээж томроод тэгээд амьсгалаа гаргахад миний ходоод тагшаад цээж агш чинь тэгээд хүн толгоогоор амьсгалдаг юм байна гэдэг би өнөөдөр сурч авлаа. А бас би юу ячи өөрийнхөө хийсэн Wim Hof-ийн амьсгалын дасгалыг доор би description bar дээр линкийг тавьчи. Тэгээ та нар ч гэсэн ороод сонирхоод үзээрэй. Эдит хийж байгаа номоо байна. Тэгээ би сая бичлэгийн эдитэлч дуусчаад ямар ч төгсвлийн үг хэлээгүй мэн гэдгээ анзаараад тэгээ бяцхан outro бичлэг хийчихье гэж бодлоо. Тэгэхээр энд хүрээд манай With Roomies man Christmas special дугаараа ингээд өндөрлж байна. Тэгээ бүх дугаарыг мань үзсэн та бүхэн маш их баярлалаа. Тэгээд шинжлэе шинэ оноо гоё угтаарай гэж хэлмээр байна. Тэгээд намайг үргэлж дэмждэг та бүхэн маш их баярлалаа. Онгарснаас хойш онгарсны дараа бас олон гоё бичлэг хийгээд явах байхаа. Тэгээд шинэ оноо сайхан угтаарай гэж хэлмээр байна. Баярлалаа.